улсад таниулах томоохон арга хэмжээ зохион байгуулж байгаа нь эерэг нөлөөтэй юм а. За тэгвэл улсын хэмжээнд зочлох үйлчилгээний салбарт идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг 450 орчим аж ахуй нэгж байгаа юм. Үүний 60 гаруй хувьд нь багтах амралтын газар, ресорт, стандартын шаардлага хангадаг. Стандартын нэг чухал хэсэгт харилцаа хандлах хамаардаг юм. Тиймээс энэ тал дээр анхаарах хэрэгтэй байна. Манай улсад өвлийн улиралд жилд дунджаар 30 мянган гаруй жуулч ирдэг гэх судалгаа бий. Харин онгорсноос хойш буюу 2-р сарын 10-ны байдлаар 40 мянган орчим жуулч иржээ. Манай улсыг зөриг ирэх жуулчд нэмэгдэж байгаа нь эерэг нөлөөтэй. Гэвч жуулчд хүлээ авахд тулгамцсан асуудлын нэг нь орон нутгийн амралтын газар, жуулчны баазын хүрэлцээ болон үйлчилгээ, олон улсын стандартад нийцэж байгаа эсэх нь цөөн. Жишээлбэл улсын хэмжээнд өвлийн улиралд ажиллах боломжтой 160 гаруй жуулчны бааз амралтын газар байна. Өвлийн улиралд ирэх жуулчдын тоо нэмэгдсэн учраас аялал жуулчлалыг хөгжүүлэх зорилгоор 1 сарын 1-ээс 4-р сарын 30-ны хүртэл цахилгааны төлбөр болох 1.8 тэрбум төгрөгийг байгаль орчин аялал жуулчлалын яамнаас хариуцж байгааг мэдээллээ. Манай аялал жуулчлалын салбарт бол нийтдээ 88 мянган орчим хүн ажилладаг. Тэгээ 88 мянган хүн болоод зөвхөн одоо 5-6 7-8 сард ажиллаад дуусах биш. Бүтэн жилийн туршид ажиллах нь бол байнгын одоо орлоготой байх боломжийг бас аж ахуй нэгж бизнес эрхлэгчдэд бол олгож байгаа. Дээрээс нь аялал жуулчлалын салбар 16 салбарт үйл ажиллагаа явуулдаг. 2024 онд бид нэр хөрөнгө оруулалт хийх зорилгоор байгальч аялал жуулчлалын нийтдээ 110 тэрбум төгрөгийн хөнгөлөлтөө зээлийг гаргаад байгаа. Тэгэхээр энэ хөнгөлөлтөө зээл маань гарч ийна гэдэг бол эргээд аж ахуй нэгжөө сайн нэг хэлснэг стандарт бараа бүтээгдэхүүнийг сайжруулалт эргээд одоо аялал жуулчлалын бүтээгдэхүүнүүдийг бий болгохтой холбоо гэх асуудал өндөгдөж байгаа гэсэн. Жишээлбэл Хөвсгөл аймгийн 63 жуулчны бааз хоногт 3500 орчим жуулчин хүлээ авах хүчин чадалтай. Харин Хөвсгөлийн байгалийн цогцлбарт газар жилд 40 мянган орчим гадаа дотоодын жуулчинд үйлчилдэг гэх судалгаа бий. Гэвч өнгөрсөн 7 хоногт болсон Хөвсөвд 2024 мөсний баярт гадаа дотоодын 40 мянган гаруй жуулч очжээ. Тиймээс жуулчид хоёр дахин нэмэгдэж байгаа энэ үед хүртээмжийн асуудлыг шийдвэрлэх нь чухал байна. Нэг талаас аялал жуулчлалын салбарт үйл ажиллагаа эрхэлж байгаа иргэн аж ахуй нэгж байгууллагыг дэмжин хөнгөлөлтөө зээл хөтөлбөрийг хэрэгжүүлж тодорхой үр дүнд гарч ирсэн тухай иргэд мэдээлсэн. Харин нөгөө талаас иргэд аж ахуй нэгж байгууллагууд жуулчд хүлээ авах бэлтгэл ажиллагаа сайтар хангах үүргээ ухамсарлах шаардлага үүсжээ. Байрлаж байгаа газар, аялж байгаа газар, тий, үзэх гэж байгаа зүйлүүдэ босоо жуулчны бол ямар сэтгэл үлдээсэн гэдгийг үзээд тэрэн дээр үндэслэл шийдвэр гаргадаг гэсэн. Тэрэн дээр нэмэх нь бид нар санд гомдлууд байгаа. Тодорхой зөрчил гаргасан байх үндэслэлтэй бол тэр байрлаж байгаа одоо зорчих жуулчт маань тэдгээр гомдлуудаа бол гаргах боломжтой. Тэгэхээр тэдгээр зүйлүүд нь давтагдах юм бол бид нэр тэр стандарт барьж гинөө гэдэг хэсгээр нь холбогдох байгууллагуудаас хамтраад үйлс шалгаж болох юм. Он гарснаас хойш бүгд найрамдах Солонгос улсаас манай улсад ирсэн жуулчдын сэтгэл ханамжийн судалгаанд байгалийн өрмөц тогтоцтой төдийгүй аялахад тохиромжтой улсаар нэрлэж, ирэх жилээр дахин ирэх захиалгаа баталгаажуулсныг их сурвалжууд мэдээлсэн. Тиймээс жуулчид хүлээ авахд технологийн болон дэд бүтцийн асуудалд хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх шаардлагатай. Алио үйл ажиллагаа тэр аялал жуулчлалд үйлчлэгээ үзүүлж байгаа бүх одоо аж ахуй нэгжүүд мэн зээлтэй хөрөнгө оруулалтын асуудал. Хөрөнгө оруулалтын зардал хүү бид нэр бууруулж ижил энэ асуудлыг ер нь зохицоор нь шийдэж чад. Хоёрдугаар суурь дэд бүтцийн асуудал. Орон нутг руу чиглэсэн олон төрлийн татврын хөнгөлтүүдийг санаачилсан. Жуулчны баазуудын тоог зайлшгүй нэмэгдүүлэх шаардлагатай. Жуулчны баазуудын тоог нэмэгдүүлэхийн тулд эрчим хүчний хангалтыг бид нар маш сайн хийх шаардлагатай болж байна. Тэгэхээр энэ ойрын хугацаанд бид нар энэ эрчим хүчийг сайжруулах, энэ байршуулах үйлчлэгээ, зочлох үйлчлэгээний салбарыг одоо стандарт илүү одоо найрсаг үйлчлэгээнд авчих шаардлагатай болов уу гэж бид нар харж байгаа. Жуулчд ихэвчлэн онгон тагшин байгалийн гоо үзэсгэлэн амар амгалан байдлыг мэдрэх зорилгоор манай улсад ирдгэ. Харин жуулчдын тоо дахин нэмэгдэхэд хүлээ авахд бид бэлэнүү гэх асуултанд бодлого хэрэгжүүлж байгаа ч гэсэн нөгөө талаас аялал жуулчлалын салбарт ажиллаж байгаа иргэн аж ахуй нэгж бүр хариуцлага ухамсарлах асуудал хөндөгдсөөр байна.